сайн байцгаана уу залуусаа. Бат найрамж байна. Энэхүү цорол подкастер бид Монголын шилдэг залуусын төлөөлөлийг та бүхэнтэй уулзах болно. Next Gen Podcast бидэнтэй хамт байна. За сайн байцгаана уу залуусаа. Next Gen Podcast-ийн дараагийн дугаар та бүхэнтэй хүрэхэд бэлэн болоод байна. За энэ удаа маш сонирхолтой нэгэн зочинтой би сууж байна. Улсын их хурлын гишүүн Ундрам. За Улсын хурлын гишүүн гэхээр бүгдээрээ мэдэх байх. А гэхдээ яг Ундрам гэж хүн яг хин бэ? Яг ямар одоо боловсрлоор яваад яг өнөөдөр хүрсэн бэ? Тэгэхээр тэр талаар надад айгүй байна. Миний хувьд зүгээр ч гэсэн айгүй сонирхолтой байл та. Тэгэхээр хоёлоо таны түүхээс эхлэе гэж бодож байна. Тэгэхээр та Улаанбаатар юу? За би одоо ээж аа маань Свердловскт хуучнаар одоо Екатеринбург гэдэгтэй тэнд оюутан байхад нь оюутан айли одоо гэж төрсэн. Аа тэгвэл Оросд төрсэн юм ба шүү дээ. Яг тийм. Ой Монгол оюутнууд. Уралгийн нурууны бэлд Монгол оюутны гэрт төрсэн. Тийм тэгээд төрснийхаа дараа одоо 21 хоногт Монголд ирчихсэн. Миний аав болохоор Сэлэнгэ аймагт төрсэн. Ээж маань бол Улаанбаатарын ер нь завхны гаралтай. Тэгэхдээ Улаанбаатар төрсэн тий. Тэгээд 21 хоногт Монголд ирээд одоо Сэлэнгэ аймагта нэг хэсэг байж байгаад тэгээд аав маань одоо Сэлэнгэ аймгийн усны аж ахуйд ажиллаж байгаад нөгөө геологч хүн баггүй гэдэг геологч тий. Тэгээд нааша шинжилх ухааны технологийн их сургууль багшаар ажиллах болоод бид нар хатад ирсэн. Тэгээд 5 дугаар цэцэрлэгт одоо орц цэцэрлэг тухайд 5 дугаар цэцэрлэгт сурчгаад 23 дугаар сургууль сураад тэгээд дараа нь сурах солилцооны хөтөлбөрөөр Америкт 10 жилд 1 жил очиж сурсан. Тэгээд тэрнийхээ дараа Англи улсад бакалавр магистраар одоо хамгаалаад бизнес удирдлагаар тэгээ Монголд 1 жил ажиллаад Японы Номбушо гэж байдаг шүү дээ тийм газрын тэтгэлтэй хөтөлбөрөөр Японы Нагоягийн их сургуульд эдийн засгийн ухааны доктор. Доктор болсон. За, за хоёлаа хитрхи хурдан явчихлаа. За, тэгэхээр 23 дугаар сургууль төгссөн гэж байна. 23 дугаар сургууль чинь нөгөө орс хэл, орс хэлний гүнзгийрүүлсэн тий. Тэгэхээр одоо баг тэрийг төгссөн хүмүүс чинь төрөлхийн баг орс хэлтэй болт юм байлаа шүү дээ тий. Тий, ер нь би чинь тэгэл орсод төрсэн. Миний ээж аав хоёлаа орсод босрал, дээд босрал эзэмшсэн. Тий, энэ орс хэл бол яалтчгүй бидний амьдралд байнга байсан. Би орс зэрлэх сураад. Тэр нөгөө юу гэж ярьдэж байна? Орс школтой тий. Тий, орс школ. Нөгөө хүмүүжлэн ч гэсэн гэдэгээр аавч хэр чинь орсод одоо төгссөн тий. Тэг орс сургуульд тэр чинь яг нэг орс школтой л юм байна шүү дээ тий. Тий. За, за тэгж жагаад 23 дугаар сургуулийг төгсчөөд бакалавр тухайн үед нөгөө Америк руу явж гисэн гэдэг. Тэр чинь одоо хитэн юм бэ? За, за 98 он. 98 оны үед тий. Тэр үед Америк руу явна гэдэг чинь бол тэгэл маш ховор зүйл байсан шүү дээ тий. Ялангуяа тэр үед одоо нөгөө тийм одоо тэтгэлэгт ч юм уу эсвэл ямар нэгэн програмд одоо оролцсон гэдэг чинь өөрөө баг айгүй нэр тэрэн хэрэгэл байсан үе л дээ тий. Тэр ямар програмд та одоо тэнцэл явсан? Тухайн үед нөгөө тийм сурагч солилцооны хөтөлбөр хэрэгжижсэн Америкийн засгийн газраас Монголд бас нэг байгуулгатай холбогдоод тэгээд тэндээсээ хүүхдүүдийг сонгож шалгаруулж аваад тэгээд нэг хэдэн сар англи хэлний бэлтгэлд суулгаж байгаа л тэгээд явуулсан юм. Тийм. Би бас жоохон байсан болохоор бүр нарийн одоо яг ямар учиртай хөтөлбөр эсвэл тэгээд анх удаага нөгөө гэсэн тэгсэн тоо гадаадд те одоо гадаадтаа танилцсан түүхүү шүү дээ хамгийн анхны одоо. Яхав багаса бол ээж аавын буйнд би ч одоо орс аягүй их явдаг байсан. Тэгээд зүүн Европоор нилээх одоо Польш, Унгар те нилээ явж зугаалдаг байсан гэх юм уу. Даа ажиллаар явхад нь л би хамт яваад тэгээд юм үзэн шүү дээ. Тэр үеч бас амьдрал тийм ч амар байгаагүй учраас тэгтээ бас ээж аавын буйнд гадаад нилээ явж үтсэн байсан. Гэхдээ яг тэр одоо баруун Европ явж үзээгүй байсан. Ер нь одоо нөх капиталист орнуудаар нэг их явж үзээгүй байсан. Тэгээд Америк гэдэг бол одоо анх удаа Америк твд очиж исэн үе. Тэгээд би дааж хамгийн гол нь. Тий, 15 нас байсан. Би даагаад тэнд Америк айлд амьдрах. Нэг жил үү? Тий, нэг жил. Тэгэхээр чи нэг жил яг Америкт байна, Америкт айлд амьдрна те, Америк орчинд байна гэдэг чинь яалтчгүй нөгөө одоо англи хэл сурахад те, буцаад нөгөө би дааж амьдрахад
айгүй том юу болт гэл сэтэл болт гэл та хамгийн том туршлага тий. Тэгэхээр би бас ингэ бодоод байна л та. Магадгүй тэр туршлага таныг дахиад бакалавра тий гадаадад хийхэд ялангуяа англи хэлтэй усаад хийхэд одоо том одоо түлхэгдсэн болсон юм болол гэж. Харин тий. Тэр нь бол амьд та яаж аплай хийсэн тэр талаараа бас яриж гэрч. За Америкт анх очиход ямар хэлсэн хэлтэй тий. За тий. Үнэхээр бүх юм өөр байсан. Би ингээд нөө Монголд 23 дугаар сургуульд сурж байхдаа бас яв гайгүй сурлахтай тий нэгэн гайгүй одоо ирээдүгээ бас боддог төрлийн хүүхэд байсан. А гэтэл яг нөгөө Америкт очисон чинь нөгөө тухайн сургуулийн маань high school-ийн маань хүүхдүүд бүгд одоо ямар мэрэгчлэлтэй болох юм тэр мэрэгжлийн эзэмшигийн тулд аль аль сургуульд apply хийх юм гээд бараг л дотор нь ороод ямар хичээл сонгох юм гэдгийг хүртэл бараг төлөвлөлдсөн байсан. Айгүй тийм мундаг ирээдүй одоо зорилгоо тодорхойлоод тэрнийхээ төлөө судлаад ингээ явж байгаа надад харагдсан. Гэтэл би бол одоо нөгөө Америкт очиод ямар ямар их сургууль байдгийг сайн мэдхгүй ойлголт байхгүй тэр үед одоо интернет дөнгөж нэвтэрчсэн тийм үе байсан. Тийм. Тэгэл ямар ч жил гэсэн нэгдүгээр тал англи хэлээ маш сайн сурж ич хичээл номоо илүү сайн ойлгодог болох юм байна гэдэг. Анх бол би очиод зөвхөн тооны хичээлдээ зургийн хичээлдээ сайн байсан. Бусдын нөгөө ойлгохгүй одоо уран зохиол тийм тэгэл би олог тэргээд хичээлүүд бол аюу хэцүү байдаг гэсэн. Тэгээд англи хэлээ бас жоохон хөөхдөөс очиж маш хурдтай сурч. Орчонд очиж юм гэж тийм. Та аль Америкт хаана вэ? Яг аль North Carolina мужийн Fayetteville гэдэг нэг жижигхэн хотод цэргийнхэн их байдаг Америкт. Тэнд нөгөө юу public school үү те? Тийм public. Public school гэдэг жоо та те. Тийм. Усын сургууль гэсэн үг шүү. Тийм. Тэгээд цэрэг айлд ирчихсэн. Одоо ээж аав нь хоёулаа цэрэг юм. Аха. Сонирхолтой тий. Тий. За тэгээд яаж одоо бакалавра тий бакалавра хийх сургуулаа бас сонгосон бэ? Яаж олсон бэ? Тэр процесс юу болж байна? Тэгээд нөгөө хөтөлмөр маань өөрөө нэг жилийн хөтөлбөр учраас дуусаад тэгээд тэндээ бас үлдэж болохгүй заавал ирэх хэрэгтэй байсан. Тэгээд ирээд Монголд ирээд үргэлжлүүлээд Монголд их сургуульд сурна гэхээр одоо маш хэцүү байсан надаа. Нэг л нэг тийм өшөө би тэнд сурах хэрэгтэй байсан юм шиг санагдчихсэн. Гэхдээ Америкт байхдаа би бас нөө Европын түүхийг нэлээд судлаад Европт очиж сурах юмсан гэж нэлээд боддогсэн. Тэгээд юу яасан? Одоо Англид University of North London гэж сургууль руу apply хийгээд манай найз тийшээгээ apply хийчихсэн байсан байхгүй. Тэгээд найзаасаа бас туршлага судлаад тэгээд Лондон руу явсан. Тэгээ apply хийгээд тэнцээд. Тэнцээд тийм. Тэгээд намайг явуулахын тулд манай ээж аваа байраа зараад. Тийм миний одоо хагас жилийн цэвшнийг төлж байгаа шүү дээ. Бүх бүтэн тэгээ байраа зарж иж. Тийм хагас жилийн цэвшин тийм. Тэгээ очиад тэрнээс цаашаа өөрөө бий дах хэвээр. Тийм. Тэгээд мэдээж маш сайн сурж иж нөгөө scholarship амрагдах боломжтой болоо. Тэгээд өргөжлүүлээ scholarship таамрагдсан. А мөн бас хажуугаар нь цагийн ажил хийдэг гэсэн ойтон байх та. Тэгэхээр энэ дээр бас би нэг юу хэлмээр л та одоо нөгөө яг Монгол аав ээжнэр надаа бусад одоо орных ч юм уйдггүй сав. Гэхдээ айгүй тийм хүүхдийнхээ боловсролд одоо маш их ач холбогдол өгдөг те. Аа хүүхдийнхээ хөрөнгө одоо боловсролын хөрөнгө оруулалтанд юугаач зориулахад бэлэн байдаг бол яг Монгол аав ээжнэрийн нэг тийм одоо хүсэл бас мөрөөдөл юм шиг байна. Тэгэд мэдээж танаа аав ээжнэр бол тэрэ өөрө боловсролын салбарт ажилладаг хүмүүс боловсролын үнцнийг бол ил одоо баг хинээс чилээс ойлгохдаг хүмүүс л байна л та тий. Харин одоо тий гэтэл одоо өөрийнхөө амьдралын баталгаа болсон байраа зараад тий хүүхдээ сургана гэдэг бол маш том алхам тий одоо намайг л босролтой болчвол бүх юм сайхан болно гэж итгэсэн байна. Тэгвэл яаж ч тэр маань одоо хамгийн одоо сайн хөрөнгөрөлт байж таарсан байна да тий. Одоо тийм шээ. Одоо охин нь ингээд тийм залуугаараа одоо одоо Монголын бас шилдэг эмгтэй олсдөрчтэй нэг болно гэдэг чинь мэдээч одоо үр дүн бол гарсан байна. За хоёлоо тэгвэл бакалавра төгсчөөд та бакалавра эдийн засгийн бизнес удирдлага тийм бизнес удирдлагаар тэгээ шууд Монголд ирсэн үү тийм тэгээ магистраа үргэлжлүүлээ шууд тэр сургуультай юу эсвэл сургуультай үргэлжлүүлж магистраа хамгаалаад тэгээд Монголд ирсэн тийм Монголд ирээд би нэлээ ядарсан ирсэн л дээ би чинь бас нөгөө айвуух
сургуулаа төгсөх гэж аявих өдөр шөнөгүй хичээл үзэхээс гадна цагийн ажил хийдэг байсан. Тэгээд нилээ ядруу ирсэн чи ээж аав чи амар гэд болтгүй. Тэсэн чинь нөгөө Лондонд би чи өдөр шөнөгүй ингээд дандаа юм завгүй байсаар хагаад амар чаддгүй. Гэхдээ ингээд нэг юм хийх юм байхгүй сууж чаддаггүй яг тийм. Тэгээд ритмд орсон. Тий, тэгээд нэг сонин эргүүлээд байж исэн чинь дэлхийн зүүн гэдэг байгуулах хүн ажилд авна гэж цаар гэж дээ. Тэгэхээр нээж аваасаа нуугаад очив. Яслаа гэсэн чинь тэнц чилээ. Тийм, тэгээд тэднийх нэг Vision Fund гэж сан байгуулж байгаа. Тэр сан нь болохоор бичил бизнес эрхэлдэг хүмүүсийн бизнесийн нь одоо тий зээл олгодог. Хүүгүү, барьцаагүй зээл олгодог. Тийм сан байна. Тэгээд гол нь бичил бизнес олох гэж байгаа хүмүүстэй хичээл зааж одоо бизнесийн удирдлага нэгтлэн бодох бүртгэл маркетинг гэдэг хичээл зааж агаад зээлийг нөхөхгүй болохоор яаж бизнесээ өргөжүүлэх үү яаж одоо бүртгэлээ хийх үү гэдэг юм уу энэ тал дээрээ жоохон хэцүү байна гэж тэр санаа үзээд тэгээд намайг багшаар ажилд авч байгаа. Тийм тэгээд одоо хичээл бизнес эрхэлж байгаа хүмүүс чинь хвчлэн одоо 7 буудал тий одоо шар хадын тийшээч байдаг юм уу ингээд амьдарч байгаа шүү дээ. Тэгээд тэр зүгүүдээр дээр нилээ явж яг одоо жинхэнэ бодит амьдралтай танилцсан тухайд тэгээ бичил бизнес эрхэлж байгаа янз бүрийн бизнес эрхэлж исэн хүмүүс байдаг. Зарим нь бол одоо маск ойдгч байдаг юм уу. За гүрт ойдгч юм уу те. Эсвэл нэг жижигхэн нэг түүц ажилуулдаг хүмүүс ч байдаг юм гээд янз бүрийн бичил бизнес эрхэлдэг хүмүүс байсан. Тэгээ энэ хүмүүст одоо яг бизнесийн удирдлагын чиглэл хичээлүүд зааж исэн. Тийм тэгээд шалгалт аваад тэнцсэн хүндэн зээл олгодог. Тийм тэгэл ерөөс нь багш болох эхлэл маань тавигдсан. На чи яасан гоё туршлага вэ? Дөнгөж гадаадаас ирэн гутаа те яг амьдрал дээр байгаа яг те. Тэр хүмүүст хичээл зарагдаг. Надаа айгуу гоё санагдчихээн. Тэр би ясан бол бас хийх байсан. Харин чи яг жинхэнэ одоо амьдралтаа танилцсан. Тэгэл миний чинь бүх гутлын үсгийн амир болол, хошоор амир болол дандаа л ингээд 7 бол шаархаад гэл зөв рүү явж хичээл зааж юм чинь. Тэгээд бас элег эмтэрмэрч зүйлүүд байдаг гэсэн. Одоо жишээлбэл нэг одоо эмхтэй бизнес эрхлэгч маань нэг өдөр ингээд нүур амнд хөгшсөн. Хичээл тэрсэн. Тэгээ яасан гэсэн чинь тухайд хамт амьдарч исэн хамтран амьдрагч нь архи уугаад тэг эрхлэлтийнхаа хөрөнгийг үг гээд нөгөөх нь өөхгүй гээд тэгсэн чинь одоо цагтад авсан ч байдаг юм тиймэрхүү тийм одоо элег эмтэрмээр амьдралуудыг бол маш их харж байна. За тэрнээс би ер нь багш болох хэстэн байна гэдэг. Одоо анхны сэтэл тэндээс гарч ирсэн юм. Тийм тэндээс бол за нэгдүгээрт ер нь багш болох гэдэг чинь аягүй чухал юм байна гэж би бодсон. Хүний оюунд та хөрөнгө оруулалт хийх гэдэг бол маш чухал юм байна гэдгийг ойлгосон. Хоёрдугаарт энэ манай Монгол улс чинь маш олон асуудал байгаа юм байна. Энийг шийдвэрлэх хэрэгтэй юм байна. Айл болгон миний гэр бүл шиг амар амгалан байгаа биш юм байна. Маш олон асуудалтай айлууд байдаг юм байна. Тэнд одоо гэр бүлийн хүч хэрхиллийн асуудлаас агуулал мөн одоо эдийн засаг нийгмийн олон асуудал байгааг олж харсан. Тэгэхээр ямар ч гэсэн энэ зүйлийг хин нэгэн хязгаарыг цаг шийдэх хэрэгтэй. Тэрэнд би жоохон ч гэсэн хувь нэмрээ оруулах хэрэгтэй юм байна гэдэг ойлгосон. За тэгээд тэгэн шийдэн гото дараагийн алхам тэгээд одоо ерөөсөө багш болохын тулд профессор болохын тулд доктор хийх хэрэгтэй юм байна. Тэгээд нөгөө Монбошогийн сонин дээр бас цаар бис аяг сонин уншдаг шүү дээ. Хайж юм онлайн одоо сайт майт ньюс байхгүй шүү дээ. Тэгээд аяг сонин захиалж уншдаг. Ягаад ч нэг хөшөө шиг. Тэгээд сонин уншижсэн чинь нөгөө Японы засгийн газрын тэтгэлгийн шалгалтын зар исэн. Тийм тэгээд тэнд нь одоо ямарсан өөрийгөө сариад үзээд алтыг гэж бодсон. Дээрээс нь би одоо өмнө нь Америкт сурсан, Европт сурж үзсэн юм чи одоо бас нэг Азийн орнд очиж амьдарч сурч үзье гэж бодсон. Тийм тэгээд шалгалтанд нь тэнцсэн. Тийм тэгэл тэг яха тухайн үед чинь би MCS-д ажилладаг юм яг нөгөө тэнцсэн хариугаа авах үер. Тэгээд явах уугүй юу гэд яг тэнцсэн чи цагаа талсан чи бас аюу ирсэн баггүй. Тийм тэгээд чи хэдэн жил явах уу доктор гэж бодож байна. Докторийн хөтөлбөр нь өөрөө 3 жил. Тэгээд 1 жил одоо KQC-гээд research student тийм судалгаа хийдэг. Тийм 1 жил 4 жилийн програм. 4 жил гэсэн үг тийм. За за. Япон хэл дээр юм уу, англи дээр юм уу? Англи хэл. Аа за за. Окей. Тэгвэл японы хэл сурах цаавал алдаа биш тийм. Тийм. Гэхдээ л мэдээж тийм нөө амьдрах
Тий, ойр зүрийн. Гэтэл нөгөө академик юм дээрээ те, англи хэл дээрээ. Тий, шалгалтаа япон хэлээр өгсөн. Тийм учраас би бүтэн жил япон хэлийг бол маш сайн бэлдсэн. Аха. Тэр та өөрөө нөгөө хуваарь япон хэл бэлдчихэж байгаа шалгалт өгч байгаа юм тийм. Хуваарь биш. Тэнд очиод нөгөө одоо судлаач оюутан байхлаа. Нэг жилээ. Яг нөгөө япон хэлний курсд нь суугаад. Тэгээд нөгөө монголчууд аяг хурдтай сурдаг шне хэлийг. Тийм, тэгээд би бол одоо маш хурдтай сурсан. Манай ангийнхан одоо тийм орон орны хүүхдүүд байгаа шне. Япон хэлний ангид бол одоо Бразилаас ахуулаад тэгээд араб, интэг, ментэг гээд орс, морс гээд олон улсын хүмүүс байгаа. Би одоо маш хурдтай сурч ирсэн. Тэгээд яг хав надтай гэхээс илүү монголчууд бол хэлнийг аюу хурдан сурд юм байна л гэж тэр багш нар хэлж ил. Аха. Тий. За тэгээд Нагоягийн их сургуульд эдийн засгийн чиглэлээр. Тэ эдийн засгийн чиглэлээр доктор зэрэг. Тий, эдийн засгийн ухааны доктор. Тэгэхээр нөгөө доктор амгалах гэж чинь бас нэг өөрийн нэг тезис байдаг шүү дээ, тий. Таны диссертац тэр яг юун дээр ямар чиглэлээр бичигдсэн бол та докторогтой яг гол таны одоо фокус нь яг юу байсан? Минийх болохоор юу л да уул уурхайн салбарын төслийн үр өгөөжийг дээшлүүлэх. Аа, за. Манай салбар. Тэгээд тий. Тэгээд илүү нөгөө нэг математик програмчлалын аргыг ашиглаж яаж үр өгөөжийг дээшлүүлэх үү гэдэг тийм. Аха. Судалгаа гэсэн. Аа, за за. Математик програмчлал гэдэг одоо нөгөө экономич гэсэн. Аа, симуляц. Аа, симуляц гэж тийм. Тийм, симуляшн. Аа, за за за. Тэгэхэд тэрний жишээнүүд нь дандаа одоо жишээлбэл Монголоос уу эсвэл ерөөд аа, за за. Японч өөрөө одоо уурхай байхгүй шүү дээ. Дээр үед байсан уурхай нь музей болоод хувирчихсан. Тийм. Тэгэхээр бүх дата мэдээлэл Монголоос авч байгаа тээ. Тийм. Окей. Тэгэхээр таны диссертацийн одоо жишээлбэл үрд одоо conclusion гэх юм уу те, яг үрд түндээ яг та жишээ одоо манай үзэгчдэд маш одоо товчхоноор хэлвэл те, яг ямар үр дүнд эндээс яг гарсан бэ? Угүй яг одоо эн чин 10 жилийн өмнө 10 жилийн өмнө хамгаалжсэн. Тэгээд тухайн үед одоо яг наанаас нь эхлээд одоо уурхайн прожектээ эхлүүлэхийн өмнө тухайн уурхайг байгуулсан юм шиг тэр симуляшныг хийгээд тэн дээрээ бүх алдаагаа засаад тэгээ хамгийн оптимал тэр загварыг сонгоод тэрнийхээ дараагаа уурхайгаа хөгжүүлэх юм бол develop хийх юм бол одоо хамгийн бага зардалаар максимум ашгийг олох боломжтой. Тэгэхээр одоо бол ерөөхдөө нэг жишээлбэл уурхайн төсөл байдаг юм уу те. Бид нар бол нэг feasibility study буюу нэг тэнцүү техник тэнцэн үнэлэл гэж хийгээд байгаа шүү дээ. Тэгээ тэрнээс ерөөхдөө санхүүгийн үр өгөөж нь хэд байх юм те, ямар хөрөнгө оруулалт шаардлагатах нь гэсэн ерөнхий тооцоо хийгдэт байгаа шүү дээ. Тэгэхээр таних болохоор тэр нэгсэндээ тэр тооцоон дээр тэр тооцооноос гадна одоо симуляц хийгээд те. Тэрнээсээ хамгийн одоо оптимал хамгийн оновчтой тэр одоо бүгдлийг нь өгдлэн чи оновчтой тэр хувилбарыг гаргаж ирээд тэргээр өгчүүлэх юм бол гэсэн те. Тэрийг одоо практик дээр ашиглалт яг яа гэвэл наача аюу сонирхолтой л юм. Тий, одоо бол гэхдээ нөгөө simulation програмууд бол аюу хөгжсөн байлээ. Илүү сайн тухайн үеч бас аюу шинэ байсан. Тийм, тэгээд нэлийн хөгжөөд энийг бол ихэнх уурхаанууд бол одоо том уурхаанууд бол ашиглаж байгаа одоо аюу толгой төрчихсэн тодорхой хэмжээгээр ашигласан байгаа. Тэгээд би бас холбогдох 3 paper хэвлүүлжсэн. Тийм, тэгээд web of science бүртгэлтэй том сургалтын индекстэй тийм эмгтгэлт оруулж хэвлүүлжсэн. Тэгээ онлайнаар одоо ундрам Чинбат гээд англиар хайх юм байна. Хайх юм бол байна. Миний paper. Тэр трийг бас нөгөө үзэгчтэй, сонсогчтой бас хэлчмээр байл та. Яг одоо нөгөө доктор хийж яхад ч юм уу те одоо paper гэж яриад байгаа те. Тэрний нэгэн судалгааны ажлаа одоо гадаадын тийм одоо сэтгүүлүүд дээр гэх юм уу те. Яг шинжлэх ухааны сэтгүүлүүд дээр хэвлүүлдэг те. Тэр энэ процесс маань өөрөө бол бас амаргүй процесс үү. Ялангуяа peer review боё те, бусад багш нар, бусад одоо шинжлэх ухааны хүмүүс тэрийг нь шалгаж нэгтлээд зөвшөөрөөд те, за энэ үнэхээр болж байна, жишээ би зөвшөөрч байна, ийм одоо хурдан гарах юм байна гэд одоо зөвшөөрөл өгч юм уу эсвэл одоо хөндлөнгөөс те одоо дүгнэлт бичиж өгөх те, тэр процессор ороод publish буюу одоо шинжлэх ухааны сэтгэл зүйд гарна гэдэг бол өөрөө бас тийм нилэн тийм шилмэл процесс байдаг те. Би өөрөө нэг paper publish хийжсэн байхгүй. Тэгэхээр нэг paper publish хийх гэж би бараг жил ахсуулж ирсэн. Хэцүү процесс байт юм байлаа те. Маш хэцүү. Тий. Тэгэхээр хүмүүс та бүхэн манай сонсогчд бас одоо яг хайгаад онлайнаар гуглдээд үзээрэй.
Тэгээд яг тэр пейпрүүдээр би нэг хүмүүст хэлэхээр дандаа нэг онлайнер гуглдэж үзээд нэг пейпрүүдээ нь олж уншдаг байхгүй юу. Ямар юм дээр гарсан юм бэ? Тэ тэн дээр абстракт нь юу вэ? Конклюжн нь юу вэ гэд тэ. Тийм тийм. А ер нь бол их сургуулийн багш за тэгээд агсан төвшний тэ graduate төвшний судлаачид бол ямарчлээсэн at least дор айж нэг paper бол хэвлүүлэх ёстой. Тэгээд энэ процесс нь бол өөрөө маш хүнд штэ. Энд одоо хоёр индекс вэ? Thomson Reuters-ийн индекс, Scopus индекс. Scopus индексийн хоёр чухал индекс. Энэ болохоор нөгөө тухайн сэтгүүлүүдийн одоо үнэлдэг индексүүд байхгүй юу. Тэгээд одоо маш өндөр индекстэй одоо сэлж гэдэг юм уу сайенс гэдэг ялангуяа байгалийн шинжлэх ухааныхан хэвлүүлдэг юм бас нөгөө индексээр эдгэр чинь тийм ирэмблэгдэд явдаг. Тэгээд ийм сэтгүүлүүд байдаг. Тэгээд ер нь нийгмийн ухааны хүмүүст бол бүр хэцүү байдаг. Байгалийн ухаан чинь бол одоо тодорхой бодит юмыг одоо химжээд ч юм уу судлаад үр дүнг нь хэвлүүлчихдэг бол нийгэм чинь одоо тий абсолют шинжлэх ухаан биш шүү дээ. Байн хувьсан өөрчлөгдөж байгаа учраас маш хэцүү байдаг. Дотор маш олон төрөл байдаг. Салдаг тий. Тийм тэгээд одоо мэдээж би докторт сурч авах хугацаанд 3 пейпер хэвлүүлсэн. Тэгэл нэг жил нэг пейпер төл ажиллаж байгаа байхгүй юу. Маш их хэмжээний судалгаа хийн тэрнийхээ үр дүнг гарган тэрийгээ бас одоо англи хэлээр буулган тий тэгээд peer review чинь миний танихгүй хинч review хийх магадлалтай дандаа юм хүлээн зөвшөөрөгдсөн эрдэмтэд peer review хийдэг профессорууд тий тэд нар уншаад за энэ бол үнэхээр одоо шинэ лег нээлт мөн байна гэж хүлээн зөвшөөрч ийж одоо хэвлэгддэг тий тий тэгээд web of science-д сэтгүүл хийвэлж оруулна гэдэг бол мэдлэгийн санд хувь нэмэр оруулж ийна гэж хилж болно. Яг үнэ. Дэлхийн мэдлэгийн санд. Дэлхийн мэдлэгийн санд тий. Тэгээд тэр санд бол хувь нэмрээ оруулна гэдэг бол чи бас дэлхийн шинжлэх ухааны хөгжил жаахан ч гэсэн тусалж болтгой хувь нэмрээ оруулсан гэсэн үг байдаг тий. Наад айгуу гой тайлбарчиллээ та. Яг үнэ. За. За тэгэд та докторийн зэрэгэ хамгаалчаад тэгэд тэр чи одоо хэдэн он бэ? Тэгээд шууд Монголд их орондоо ирсэн тий. Чи би 2009 онд 26 настай та доктор хамгаалсан. Тэгээд 10 онд бол дипломоо хүлээж авч исэн. Тэгээд одоо яг өөрийнхөө мөрөөдлийн ажил буюу Монгол Улсын их сургуульд багшаар ажилд орсон. Аа, тэр үед яг мөрөөдлийн ажил. Монгол Улсын их сургуулийн эдийн засгийн сургууль үү? Эдийн засгийн сургуульд. Одоо эдийн засгийн техник менежментийн техникэнд. Аа, менежментийн техникийн багш. За, багш болсон чи ямар хөө байсан бэ? Ойднууд. Эхлээд бол маш хүнд байсан. Нөгөө бүхэл бүтэн цаг 30 минут хүүхдүүд хичээл заах тэр одоо материалаа бэлдэн гэдэг бол маш хүнд байсан. Эрэнгүүт л надад ерөөсөө уул уурхаан эдийн засаг гэдэг хичээл өгсөн. Тэгэл нөгөөхөндөө би дисертаар зарж байгаа ерөөсөө уул уурхаан чиглэл шиг байна. За, уул уурхаан. Тэгэл нөгөөхөндөө бэлдээл өдөр шөнөгөө суугаал те презентацаа бэлдээл хүүхдүүд өөх даалгавраа бэлдээл тэгэл эргэж даалгаврын шалгаал ингээл эхний жил бол би бүр үнэхээр одоо их ажилттай байсан тийм. Тийм тэгээд дээрэс нь нэг удаа манай ангийн хүүхдүүд даалгавраа нэг ч хийгээгүй ирдгийг. Тэгсэн чинь би өрөөгөө гүйж орол уйлцсан. Тэгээд тэгсэн чинь одоо бодсон чинь бүр инээд хүрээд нөлөөс гарч ирсэн тийм. Тэгсэн чинь манай хүүхдүүд бүр намайг өрөвдөд дараагийн хичээлдээ бүх даалгавраа хийсэн юм. Тэгэл баг нэг хөөхтөвтэйгээ чацсан шахав байгаа юм чинь. Тэгэл нэг тиймэр хөвгчлээ юм зөндөл болдөг биш. Чинь нэг одоо юу штэ одоо хэднүүдэд бол ингээд дөнгөж шинхэн багштэй. Бодгонд хахаж шинхэн багш баг өөртөө чацсан багштэй. Тий, Японд PhD хийчихэл ингээд ихэр тэр над гойл гойл айгу гойл байл та тий. Одоо цоошин залуухан багш орж ирэл. Даалгавар гэсэн чи бүгдээр хийгээгүй гэсэн чи би өрөөндөө өрөөлөгөө гүгээл нөгөө ангиасаа гүгээл гарчих жаахгүй тий. Өрөөрөө яг уйлах гээд байсан юм чи тий. Өрөөрөө ороод уйлаад суужсэн чи нэг хоёр нараас орж ирэл. Орж ирэл харчаа. Тий. Тэгээд нөгөө төлдөө хийлээд тэгээд бүгд дараагийн хичээл дээр даалгавар айгуусаа хийцэн ирсэн шээ. Тий юм болж илээ тий. За та тэгэд мууст хэдэн жил багшлсан байдгаа? Би мууст нийт 10 гаруй жил ажилласан. 10 гаруй жил. Тийм багш хийж байгаа. Дараа нь манай тэнхмийн эрхлэгч гадаадад ажиллахаар болтгийн. Тэгээд манай тэнхм хуралтад намайг тэнхмийн эрхлэгч болгоцсон. Тэгээд би дөнгөж ирээд шинхэн багш нэг жил ажиллаад тэгээд тэнхм эрхлэгч
ажиллаж басан. Өө тийм үү? Бөх тэр чинь. Тэгэл нөгөө манай бас залуухан тийх мэрхлэгч. Тийм, манай тийхэн бүх багш надаас ахна. Тийм. Тэгээд загнах хэцүү тэр хүмүүсийн чинь тийм. Шаардах хэцүү тэгэл тэгээ ямар ч л исэн тийхэмдээ би бол маш их ирч хүчтэй ажилласан. Тэгээд маш олон одоо судалгаанууд тийхмийнхаа багш нартай хамтарч хийсэн. Тэгээд тухайн үеч манай сургууль бас эдийн засгийн хувьд тийм хүнд байсан. Тэгээд бид нар төсөлөөс олсон орлогоороо анги танхимаа тохижуулаад тий. Тэгэл төсөлөөс олсон орлогоороо багш нарыгаа гадаад 7 улсын хуралд явуулдаг юм ингээд. Тиймэрхүү ажлууд нэлийн зохион байгуулж хийжсэн. Тэгээд нэлийн одоо багш нараа төсөл дээр судалгаан дээр ажилуулна гэдэг чинь нөгөө хүмүүс маань өөрийн гэсэн хичээлдээ ашиглах бодит кейстэй болдог байхгүй юу? Яг өөрөө ажилласан дандаа нөгөө хүмүүсийн ажилласан кейсүүдийг ярих биш. Өөрийн ажилласан кейсүүдийг ярих. Одоо тэрний үр дүнд бас хүүхдүүд маань ч гэсэн Монголын нөхцөл байдал нэлийн талаар нэлийн сайн мэддэг болол. Тэгээд багш нар маань нэлийн өгүүлэл хэвлүүлэл. Тийм тэгж ажиллаж хагаад тэгээд дараа сургалтын албаны дараагаар дэвшсэн. Тэгээ сургалтын албаны дараагаар ажиллаж байхдаа давхар бас манай муйсийн харьяа байгаль их лицэн экологийн боловсролын төв гэж байдгийг. Лицэн ахлах сургууль тий хажуудаа бас экологийн боловсролын төвтэй ийм сургууль. Тэрний удирдах зөвлөлийн дараагаар давхар ажиллаж исэн. Тэгээд тэр үедээ бол бид нар хөтөлбөрийн шинжил хийжээ. Санхудаа одоо хөтөлбөрийн хороо гээд curriculum committee гэж байдаг шүү дээ. Гадаад яг team committeeтэй болоод хөтөлбөрүүдийн шинжил сайжруулад олон улсын одоо гадаадын яг ижил төстэй хөтөлбөрүүдтэй ингэж харьцуулж үзэж байгаа бүр шинжилгээг хийж исэн. За тэгээд сургалтын журмаас ахвалаад Монгол Улсын их сургуулийн бүх журмыг шинжилгээд гар би оролцож исэн. Тэгээд сургалтын албаны дараагаар нэг 4 жил ажиллаад дараа нь дид захирал болсон. Тэгэхээр дэвшил яваадсан юм байна да. Тийм хэдэв. Тэгэхээр та нөгөө яг өөрөө яг нэгдүгээрт багш байсан те, хоёрдугаарт бас тэр сурагчтай те одоо яг сайн хэллээ штэ. Сургалтын албаны дарга байхдаа яг тэр curriculum буюу одоо яг сургаж байгаа тэр хичээлүүдийн контент эднэр дээр нэг ажиллаж исэн үнийг би асуумаар байл та. Яг олон оюутнууд бас асуух болов гэж бодоод байна. Тэгэхээр оюутнууд тулгардаг том одоо та шийдэх ёстой тий сонголтууд байдаг шүү дээ. Одоо ямар мэрэгчлээ сонгох уу? Эсвэл сургуулиа бас яаж сонгох уу тий? Тэгээ яг тэр 4 жилд олж авах тэр одоо боловсрал маань тий яг одоо ямар үнцэнтэй байх вэ ч юм уу? Тэгэхээр тэр трийг та яг оюутнуудаа яг хилдэг зөвлөгөөнөөсөө бас хуваалцаач. За Монгол улсын их сургуулийн нэг удирдлагт ороод ажилласан чинь би бүх мэрэгчлийг одоо ерхийд ингээд их сургуулаа болон Монгол Улсын дээд боловсролын салбарыг томоор нь том зургаар нь харж эхэлсэн байхгүй. Тийм. Тэгээд Монгол Улсын их сургуульч нь одоо дайны хүнд хэцүү үед 1942 онд байгуулагдчихсан Монголын анхны орчин цагийн одоо их сургууль шүү дээ, тийм. Тэгээд Монголын одоо хамгийн comprehensive маш олон чиглэлээр хүн бэлддэг. Тэгээд суур шинжилгээ хаана авч явдаг ийм сургууль ахгүй юу? Одоо нийгмийн ухааны хувийн сургуулиуд авих байдаг шүү дээ. Одоо хууль эрх зүй, бизнесийн удирдлага хэлнийг ч юм уу. Энэ нийгмийн ухааны босрал бол нөгөө нөх олон лаборатори, урвалжууд ч юм уу тийм шаарддаг. Хөрөнгө оруулалт аягүй бага шаарддаг юм мэрэгчлүүд. Одоо байшин, одоо өрөө, тасалга, багш, самбарч гэдэг юм ингээ байхад ер нь нэлээд сайн энэ босрлыг олох боломжтой. Тэгэхээр одоо энэ байгалийн шинжилгээ инженерийн босрал бол маш их хөрөнгө оруулах шаардлагатай. Лабораторийн худалдаж авч сойрлуулахаас ахуулаад доторх багш тоног төхөөрөмж урвалжийн хүртэл аваад хаягт нь хүртэл бид нар мөнгө төлөх ёстой. Шууд одоо байгаль дээр тэр хог хаягдлыг хайж болдоггүй. Тийм одоо хэцүү тийм одоо их хэмжээний мөнгө хөрөнгө оруулах шаардлагатай юм чиглэлүүд. А гэхдээ энэ салбарууд маань байж ийж улс орн хөгждөг инновац шинж технологи бий болдог. Тэгээ энэ салбар дээр суурилж. Тийм учраас одоо энэ байгалийн шинжилгээ ухаан Монгол улсын хөгжилд маш чухал юм байна гэдгийг тэндээс харсан. А гэтэл жилээс жилд байгалийн шинжилгээ ухааны хичээлийг одоо мэрэгжлийг сонгодог хүүхдүүдийн тоо нь буураадсан. Тийм. Тэр юутай холбоотой вэ? Яг хүүхдүүдийн сонирхол буураад байна уу? Эсвэл ондогч? Маш олон хүчин зүйл байгаа. За нэгдүгээрт бол хүүхдүүдийг багаас нь одоо математик болон байгалийн шинжилгээний хичээлүүдэд дуртай болгож бид нар зааж
өсөх хэвээр хүмүүжүүлэх хэвээр. Байгалийн шинжилгээ хаан бол чиний эргэн тойрон байгаа бүх юм маш чиний амьдралд ойрхон зүйл тий. Одоо энэ агаараас ахвалаа тий. Тэгэхээр энийг аягүй сайхан ойлгуулж ингэж амьдралд нь ойрхон байдлаар заах хэвээр. Гэтэл одоо манай хүүхдүүд ялангуяа одоо энэ захийн дүүргүүд аслагдсан сумдын орон нутгийн хүүхдүүд бол одоо химийн хичээлийг яг олегтой лабораторид нь үзэж чадахгүй байгаа. Дандаа химийн тамиг ингээд самбар дээр л хардаг. Тэгэхээр одоо инженеэр дуучин хүн зөвхөн ноот самбар дээр бичээд ивэл дуучин болчихдоггүй ш. Тэрийг өөрөө дуулж, тэгээ өөрөө хийж үзчихэж сурдаг. Тэгэхээр тэр орчин нөхцөл нь байхгүй. Тийм дээр тэгэл нөгөө орчин нөхцөл нь байхгүй самбар дээр байгаа томьёог нэг бол цээжилдэг. Аа цөөхөн хүмүүсд нь ойлгодог. Зарим нь бол тэгээд өгт ойлгодог болохоор би ерөөсөө юм байгалийн шинжилгээнаар явахгүй мэн гэдээ өөрийгөө ботчихдаг. Шууд тэр одоо сонирхлоо ингээ хаачдаг. Тэгэл за би юусын нийгмээр явах юм бэ чи тийм үү те. Тэгээд явчихдаг. За хоёрдугаарт бас ажлын байртай холбоотой. Яг одоо ингээд цөмийн физикээ жишээлбэл сураад төгссөн хаана ажилд орох вэ? Чи тийм үү те. Ийм асуудлууд байгаа. Тэгэхээр бид нар бас нөгөө энэ чиглэлийн ажлын байрууд нэлийн бий болох шаардлагатай байгаад байгаа юм л та. Одоо физикээр төгссөн хүн бол нэг бол багш болдог. Тийм. Аа нэг бол одоо цөмийн физикийн хүрээлэн ч юм уу ингээд судалгааны байгууллагуудаар. Тийм нэг цөөн тийм цөөн ажлын байр бий болох. Тийм. Аа гэтэл энэ чиглэлийн бизнесүүд хөгжөөд ирэх юм бол уул нь тэр хүмүүс ажилтай байх байхгүй юу тийм. Тэгэхээр энэнийг бас аягүй сайн уялдаа холбоотойгоор бодох хэрэгтэй. Тийм. Тэгээд ер нь хүүхдүүд маань одоо жишээлбэл би нано технологиор сураад яг хаана ажиллах юм, хэдэн төрний цалин авах юм гэдгийг ч гэсэн өөртөө сайн бас мэддэггүй. Тийм, ер нь юм мэрэгсэл байдгийг ч мэддэггүй. Бас хүүхдүүд олон байгаа шүү дээ. Тэгээд нэг 6 жилийн өмнөөс би бас Мойсийнхаа хамт олонтой 21 аймаг 9 дүүргээр нөө мэрэгсэл сонголтын хичээл заадаг болж эхэлсэн. Тийм, ер нь энэ айгуу чухал юм байна. Сургалтын албаны дарга хаанаас ахвалал Мойсийнхаа багш нарыг дайчлал сургалтын албаныхаа мэрэгчлүүлттэй хамтраал ингээд бид нар сургуулиудаар явж хичээл заадаг. Тэгээд мэрэгжил сонголт бол миний хэлэх дуртай үг та нарын амьдралын чинь хамгийн чухал сонголт. Ерөөсөн хүнд амьдралд хоёр хамгийн чухал сонголт байдгийг нэг нь мэрэгжил сонголт гэдэг. Нөгөөх нь одоо гэр бүлийнхаа хүнийг сонгох. Одоо ямар мэрэгжил сонгосноос чинь шалтгаалж чи ямар хамт олонтой байх юм амьдралынхаа идэвхтэй карьер нь юу байх юм тий идэвхтэй үеийг ямар хүмүүстэй өнгөрөх юм ямар салбарт өнгөрөх юм тэгээд шат одоо дараалж явсараа ямар өндөрлөгт очих юм хэдэн төрний цалин авах юм амьдралын баталгаа нь ямархуу байх юм ч гэдэг юм энэ бүх зүйл нь шийдэгдэх ерөөсөө дараагийн бүх амьдрал нь тэр мэдрэлээс болоод шийдэгдчихдэг. Тэгээ магадгүй тэр орчноосо гэр бүлийнхаа хүнтэй тааралддаг ч юм уу тий тэр энэ өөрөө айгуу тийм ялангуй залуучуудын хувьд айгүй тийм шийдвэр гарах гэдэг хэцүү. Гэхдээ бас айгүй тийм чухал зүйл байгаа хгүй. Надад жишээлбэл ингээд залуучуудаас айгүй олон асуултууд ч юм уу ирдэг. Тэдний баг дийлэнх нь яг одоо таны яг тэр хэлсэн чинь яг хэлсэнтэй адилхан яг мэрэгжил сонголтой холбоотойгоор айгүй их асуултууд ирдэг тийм. Энүүгээр сурчвал ингээд чөл яах юм бол ингээд чөл яах юм бол гэт. Жишээлбэл одоо яг миний хувьд болохоор жишээлбэл ингээд би жишээ авч яана л да. Нөгөө Америкт та мэдэн штэ Америкт ингээд одоо жишээлбэл бакалавра хийхэд нэг боловсролын системийн ялгаа тэнд гарч байгаа юм л да. Мэргэжлээ сонгох албагүй те. 1 2 дугаар курстай янз бүрийн хичээл авч жагаад за авч үзэж жагаад те. Одоо жишээ би математикаар явах хэстэн байна гэжсэн чинь их сургуульд ороод 1 2 жил математикаар сураад гэлсэн чинь ерөөсө энэ миний явах салбар биш юм байна. Би илүү одоо физик сонирхолтой байсан байна гэдэг. Тэгээд тэндээсээ үндэслээд одоо шийдвэрээ гаргаад мэргэжлээ сонгох явах боломжтой байдаг байхгүй. Тэгэхээр биднэрийн боловсролын ялгаад яг энэ дээр л ингээд гарч байгаа юм л да. Бид жишээлбэл яг 1 2 дугаар курстай яг юугаар сурах вэ? Ямар одоо мэрэгчлэлт болохыг шийдэж чадахгүйсэн байхгүй яг тэгж жаад 2 дугаар курсынхаа ахсаас сонгож явж гээсэн. Тэгэхээр яг одоо Монголд болохоор яг одоо 10 жилээсээ 10 жилийнхаа одоо нэгэн та их сургуулийн нэг ч анги авч үзэхгүйгээр мэрэгчлээ сонгоод тэр чигээр ингээд явах гэдэг шүү дээ тий. Тэгэхээр энэ нэг өөрчлөсөн. Яг зөв. Тэгэхээр энэ дээр ингээд одоо яг тийм бодтоо ингээд ажил хийгдэт те ингээд яг явах хэрэгтэй байл л да. Тэгэхээр яг энэ дээр та ингээд явж гээсэн бас надаа айгүй сонирхолтой л байна л да. Бас олон одоо сонсогчд үзэгчдэд бас айгүй сонирхолтой болж байгаа чинь. Тэндээсээ та жоохон дэлгэрэнгүй яаж яг. За манай Мөсийн одоо удирдлагын баг намаг сургалтын албаны дарга байхад бид нар хамтраад хөтөлбөрийн өөрчлөлт хийсэн гэдэг рүү хэлсэн те. Тэгээ бид нар яг энэ одоо либерал арт босрлын систем рүү шилжсэн байхгүй юу? Нөгөө Америк. Тэгээ хүүхдүүд маань
Муйст ороод муйст л хийсэн. Тэгээд ерөнхий суурь хичээлүүд үүснэ. Ерөнхий суурь хичээл дотор нь заавал байгалийн шинжлэх ухааны нэг хичээлийг сонгох ёстой. Нийгмээс нэгийг, хүмүүнлэгээс нэгийг сонгох ёстой. Хүүхдүүд маань. Аа тэгээд дээрэс нь одоо харилцааны ур чадварын хичээл мөн одоо судалгааны арга зүй гэдэг хичээл заавал үүснэ. Заавал эрүүл мэнд бие тамир одоо эрүүл мэндийн босолттой холбоотой хичээл үүснэ. Тэгээд заавал англи хэл үүснэ гэдэг нэг юм тодорхой хичээлүүдийг үзүүлж байгаа. Хичээл. Тэгээд хүүхд маань муйст илж орчоод дор хаяж нэг 10 хичээл үүснэ. Тэгээд заавал үүснэ. Тийм. Гэхдээ өөрөө сонгон тэр тодорхой. Тийм тийм. Ямар гэхдээ яг тэр одоо нэг юунда багцсан байх хэрэгтэй. Тийм. Тэгээд сонгож үзэж ягаад мэдлийг сонгоо. Тийм, тийм болгосон юм. Аа, зөв зөв. Наад чинь ёстой зөв л дээ. Яг харин тийм шууд нөгөө сурагчийн ширээнээс мэрэгчлээ сонгох биш. Монгол улсын их сургуульд ороод нэг 10 хичээл үзээ. Тэр чинь за зарим хичээл бол лекц нэг хүн ороод семинарын нэг өөр хүн ордог ч юм ингээд нэг 15 орчим багшийн дуу хоолой сонсоод дээрэс нь нөгөө мэрэгжил сурталчлах өдрлөг гэж бид нар зохион байгуулдаг басан. Тэгэхээр нөгөө тэр үеэр хүүхдүүд маань тэнхмүүдээр яваад энэ мэрэгчлээ сурвал би ямар ажлын байртай болох вэ? Эдэн төрний цалин авдаг болох юм гэдэг мэдээлэлээ авч байгаа. Тэгээ мэрэгчлээ сонгодог. Хин хэдэн онд гарсан өөрчлөлтөө? Энд чи одоо 2017 оноос 2017 онд тий. Наад чинь бол миний хувьд бол айгүй тийм одоо наа чи айгүй тийм фундаментал тий. Айгүй том өөрчлөлт л тоо яг тий. Маш там өрчлөлт. Тэгэлгүй байх уу? Маш бас хүнд ч байсан, маш хэмжээний эсрэгүүцэлтэй ч тулгарч байсан. Одоо бас академик салбарынхан одоо манай их сургуулийн зарим багш нар нь бол болохгүй гэж үзэж байсан. Мэдээж энэ ч аа нилээ мэтгэлцэн явна штэ болно болохгүй гэдэг. Ямарчлагсан юм болгосон. Тэг тийм том өрчлөлт авчирч байсан бас баяр хүргэе. Наад чинь бол маш олон хүүхдүүдэд тос болно. Тэгээ боловсролын систем бид нэр реформ гэж аг үх ярьдаг тийм. Тэгэхээр энэ бол ингээд хамгийн байх ёстой. Одоо фундаментал реформ нэг гэж би бодчихлаа л да. За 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 тэгээд хоёлоо нөгөө юу руугаа юунаас жоохон хайлчих шиг боллоо. Гол сэдвэлээ. За тэгж чад та яаж яваад одоо боловсролын реформ хийжсэн хүмүүс байна. Ус төрлөө орчгоо. Хэдэн онд одоо тэрний бас сэтгэл нь юу байсан бол сонирхож байна л да. Сэтгэл нь ерөөсөө л боловсролын салбартай холбоотой. За, Муйстер бид нар маш олон нэм шинжилгээүүдийг, реформын шинж чанартай зүйлүүдийг хийсэн. Одоо Муйсийнхаа бүтцийн өөрчлөлгөөс ахуулаад хөтөлбөрийн шинжилэл, эсэлтийн процессыг бид нар бас ил тод нээлттэй болгоод ингээл маш олон өөрчлөлтүүдийг хийсэн. А гэтэл нөгөө Монгол улсын боловсролын тогтолцоо чинь нэг байгууллагаас хамааралтай биш шүү дээ. Муйст орж ирж байгаа бид нар чи 21 аймаг 9 дүүргээс эсэлт авдаг. Тэгээд жилд одоо дунджаар нэг 40 мянган хүүхэд 10 жил төгсдөг. Тэгээд тэндээс нь нэг 3 мянган муйс авдаг байхгүй шигшээд одоо манад аплай хийсэн хүүхдүүдээс шигшээд 3 мянган орчмын эсүүлж авдаг юм. А эсэж орж ирж исэн хүүхдүүдийн чанар бас аюу хайрцангүй байсан. Одоо хотын төвийн за тэгээд хувийн сургуулиудын хүүхд бол маш сайн сурлагна. Гэтэл хотын захын ч юм уу те аслагдсан одоо бус аймагуудаас орж ирж байгаа хүүхдүүд одоо математиктээ их сайн байхад нөгөө нийгэмдээ маш муу байдаг ч юм уу те тэр математикийн шалгалтаар ороод ирдэг ч юм уу нийгэмдээ аюу сайн мөрлөө тоондоо мөрч ингээд аюу хайрцангу байсан байхгүй тегээд ерөн жилээс жил дундаж чанар нь ерөн жоохон муудах тэмцгий хандлагатай. Тэгэхээр нөө бид нар чи оролтоо бас аюу сайн байх хэрэгтэй. Орж ирч байгаа хүүхдүүд маш өндөр чадвартай байж ич өшөө тэр хүүхдүүд өшөө хөгжүүлээ. Тэгээ бүр өндөр чадвартай болгож төгсөх хэрэгтэй байдаг. А гэтэл бид нар нөгөө 10 жилийн дотоод орхисон зүйлүүдийг нөхөд заасаар хагаад тодорхой цагаа өнгөрөөчих болохгүй. Тэгээ ер нь энэ боловсролын тогтолцоо нь маш олон асуудал байгаа юм байна. Энэ дээр ер нь анхаарах хэрэгтэй юм байна. Хууль эрх зүйн орчныг сайжруулах шаардлагатай юм байна гэдгийг олж хараад тэгээд ер нь бол улс төрт орё. Тэгээд энэ хууль дээр ажилт хийлгэж батсан. Тэгэхээр би ингэж хараад байна л те. Одоо би одоо жишээлбэл таны би түүхийг ангууд байгаа ингээд одоо юм деталийг сонсож байна те. Тэгэхэд яг Муйсийн багш болол хичээлийн эрхлэгч болол тэгэл сургалтын албан руу ороо те. Тэгэл бас яг нөгөө сургалтын нөгөө комитет руу ороод те. Curriculum committee руу ороод яг ингээд яваад гэхээр нэг илүү нөгөө яг ялтчгүй бодлогын чиглэл рүүгээ ингээд хандсан зүйлүүд рүү ингээд алхам алхмаар ингээд ойртол гэсэн.
Тэгэхээр тэгээд хамгийн одоо явж тэгэхээр мэдээж улсын хөрөл бол хамгийн одоо хууль батлах дээд байгууллага тэ тэн дээр одоо хамгийн реформууд нь хийгдэх тэ ёстой салбар нь ёстой газар нь тэ тэгэхээр одоо та ингээд улсын хөрлийн гишүүнээр ингээд жил ажиллаж байгаа тэ ерөнхийдөө одоо боловсролын систем дээр ямар одоо тэр гол реформууд хийгдэх ёстой гэж одоо үздэг вэ? За ямар ч байсан засгийн газар маань бол боловсролын багц хуулиа сайхан өргөн барьцсан. Тэгээд бид нар их хурлаар хилцэх хэсгийн шийдэд хилцэхээр болсон. Одоо багц хууль гэж яг юу юм бэ? Яг тэрийг тав хүн таарах. Боловсролын ерөнхий хууль гэдэг байгаа юм. Бүх одоо шатны боловсролтой холбоотой энэ боловсролын гол гол байгууллагууд одоо ямар их үүрэгтэй. Тэгэхээр бүх орлогчдын их үүргийг тодорхойлсон үйлс. Тийм, тэгээд ерөнхий одоо дээрс нь боловсролын зорилго нь юу юм Монгол улсын тий? Энэ асуудлуудыг тусгасан юм ерөнхий хуулиар. Тэгээд энэ дээрээ үндслээд баг дунд боловсролын тухай хууль. Өмнө нь бол баг боловсрол, дунд боловсрол гэдэг нөгөө цэцэрлэг, сургуулийн өмнөх боловсрол гэж ярьдаг. Тэгээд сургууль буюу одоо ерөнхий боловсролын сургуулиудын хууль байсныг сайн нэгтгээд баг дунд боловсрол гэдэг хууль орчиж байгаа. За тэгээд дээд боловсролын тухай хууль орчиж байгаа. Судалгааны их сургуулийн тухай хууль гэдээ орчирсан. Багийн одоо юм дөрвөн хуулийг нийлүүлээд боловсролын багц хууль гэж байна. Судалгааны их сургууль гэж та тэрийг жоон тайлбарлаад. Яг одоо нөгөө судалгааны их сургууль бол ийм байна гэд нэг тийм хууль орчихсан л тээ. Тэгээ яг миний бодлоор бол их сургууль болгоно судалгааны сургууль байх хэвээр. Тэгэхээр энэ дээд боловсролын хууль болон судалгааны сургуулийн хуулийг бол нэгтгээд явах боломжтой гэж харж байгаа. Тий. Тэгээ өнөөдөр одоо боловсролын салбарт маш олон асуудал байна л та. Нэгдүгээрт бид нар боловсролын зорилгоо аягүй сайн тодорхойлох хэвээр. Яг ямар хүн бид нар бэлтгэх гэдэг. Ямар ирээдүй хойч үе бэлтгэх гэдэг. Юу мэддэг чаддаг, ямар дадал хэвшилтэй, төмөжлтэй гэдэг. Энийг нийлүүлээд нэг цогц чадамж гэж нэрлэдэг. Тэгэхээр энийгээ тодорхойлоод одоо дэлхийд өрсөлдөх чадвартай монгол хүн ч байдг юм уу те. Дээрээс нь их оронч монголынхаа хэл түүх соёлыг мэддэг те. Тэгээд одоо ийм хүн бэлтгэх ёстой гэж миний зорилгоо тодорхойлоод тэгээ энийг ямар үе шаттайгаар бэлтгэх юм бэ? Яаж бэлтгэх юм бэ гэдэг тийм. Тэгээд миний харж байгаа хамгийн том өнөөдөр боловсролын салбарын асуудал юу вэ гэхээр бид нар үр хүүхдүүдтэй тэгш гарааны боломж олох хэрэгтэй. Одоо нэг гараанаас ингээд эхлэх хэрэгтэй. Аа тэгээд цаашлаад одоо мэрит зарчмаар явна шүү дээ. Тэгэхээр нөө энэ нэг гарааны боломжийг бид нар олох чаддах байгаа өнөөдөр. Аа хувийн сургуульд явах боломжтой нууд нь хувийн сургуулиас илүү сайн боловсрол олчиж гин. Аа тийм боломжгүй нууд нь тийм боловсрол олчихгүй. Энэ бол энэ одоо нэг тэгш боломж нь улмал надаа юу ч харагдаад байхгүй. Улмал ингээд хоорондын зайн ингээд те томроод байгаа юм шиг. Тэгэхээр нэгдүгээрт бид нар өнөөдрийн техник технологийн боломжийг ашиглаад маш чанартай боловсрол олох хэрэгтэй хүүхдүүдтэй. Одоо нэгдсэн үндэсний байгууллагын доктортой үршлийн зарилцч нь чанартай боловсрол гэж байна шүү. Зүгээр боловсрол биш те. Квалификацийн зэрэгс хамаарахгүй тийм хөдөө орон нутгаар те Улаанбаатарт хамаарахгүй. Тийм. Тэгэхээр аягүй сайн цахим контентуудыг бид нар хүргээд за дээрэс нь аягүй сайн боловсролын орчныг бид нар хангаж өгөхтэй түрүү миний хэлсэн лабораторийн асуудлуудаас ахвалаа те. Орчныг одоо аягүй зөв хөрөнгө оруулалтууд ихтэй. Монгол Улсын төсвийн 10% нь боловсролын салбарт зориулагддаг. Боловчиг нөгөө одоо хүмүүс зөндөө ярьдаг штэ нэг маш цөөхөн хүнтэй сумд аягүй том сургууль 640 хүүхдийн сургууль барьцдаг нүүдгэнэ. Хөрөнгө оруулалт биш таахгүй. Тэгэхээр хөрөнгө оруулалтын оновчтой болгоод яг багш нар луга хүүхдүүд рүүгээ чиглэсэн. Нөгөө чанар луга гарсан хөрөнгө оруулалт хийдэг штэ та тийм. Тийм. Тэгээд энэ бол хамгийн том асуудал гэж би харж байгаа. Тэгээд энэ дагаад бас одоо багш бэлтгэх хөтөлбөр байна. Монгол улсад маш олон хувийн болон улсын их сургуулиуд багш бэлддэг. Тэгээд бүгд өөр өөр хөтөлбөрөөр. Одоо 1-р ангийн багшийг яан зүйл хөтөлбөрөөр ингэ бэлдээд нь шүү дээ олон сургуулиуд. Тэгээд зарим нь бол одоо чанартай бэлж чадтал, зарим нь маш чанаргүй багш бэлдээд байгаа байхгүй. Нөгөөх нь бидний хүүхдүүд очиж хичээл заах болдог тийм. Тэгэхээр энэ багш бэлдэх хөтөлбөрөө аягүй сайжруулах хэрэгтэй. Багшийн цалин урамшууллыг бид нар нэмэх хэрэгтэй. Ингэжээж хүн за би амьдралын баталгаатай ийм ажил торьё гэж бодох нь шүү дээ тийм. Тийм тэгээд багшийн үнэлэмжийг дээшлүүлэх хэрэгтэй. Тэгээ надаас ингэж харагддаг бохон нэг одоо Улаанбаатартаа илүү одоо жишээлбэл чанартай багш нар юм ч юм уу тэ эндээд ихт төвлөрөөд орон нутгаар жишээлбэл тэ
нэг тэр чанартай багш нь ингээд хүрэлцээ муутай ч юм уу. Тэр тэр багш нарыг тэр одоо боловсон хүчнийг орон нутг руу бас ингээд хуваарлах тий. За тэн дээр нь одоо жишээлбэл янз бүрийн одоо инсентив тий, янз бүрийн жишээлбэл одоо урамшууллыг олгохдаг тим систем байхгүй бол одоо хөдөө орон нутагт тий гайг одоо чанартай багш нь явчих хэлэхгүй шүү дээ тий. Тэр тим систем бас одоо хүлэрхцэн хувьд ч гэсэн заавал суух хэрэгтэй болов гэж. Тий, ер нь ал нөгөө аслагдсан сум болох тусмаа бас нэг тийм урамшуулалтэй нэмэгдэл олгодог байх хэрэгтэй. Тэгээд яг одоо сумд очиод багш ингээд имччвээ одоо аливаа албан хаагч төрийн албаагч очиод ажиллая гэхээр бас хэцүү юм нь байр байдгүй л нөгөө сумда. Аа. Орох байр байх. Хичээл орох уу? Биш амьдрах. Тий. Тэр хүн ч очиод амьдрах хэвээр шүү дээ. Тий. Тэгэхээр тэр хүний бас ингээд амьдралын боцооны хэмжээнд байлгах тийм зүйлүүд нь хэрэгтэй юм байна. Төрийн албан хаагчийн байр, за тэгээд магадгүй гэр бүлийн хүн бас те хэрэг байдаг бол очиод бас нэг ажлын байртай байх хэрэгтэй шүү дээ. Тэгэх мэтлэн. Тэгэхээр нөгөө энэ зүйлүүдийн бас аюу тийм системтэй бэлтгэх хэрэгтэй юм байна л гэж харж байгаа. За энэ дээр бас нэг надад нэг хувийн асуулт байна л да. Тэр би болохоор нөгөө бас боловсрал руу хамгийн одоо өөрийнхөө хувьд ч гэсэн хамгийн том хөрөнгө оруулах хэрэгтэй салбар гэж боддог л тоо. Тэгэхээр бид нэр одоо жишээлбэл найзтайгаа хамтраад нэг аналог подкаст гэдэг хийдэгтэй. Тэрүүгээр дэлхийн шилдэг баримтат номнуудыг нэг хурангуулсан уншаад те одоо сонсогчтой нэг монгол хэл дээр нь ярьж өгдөг байхгүй. Тэр тэрүүн дээр ингээд хадж яхад одоо 4 жилийн хугацаанд бид нэр бараг 100 гаруй ном уншсан байна. Янз бүрийн шинжлэх ухааны те. Тэр монгол залуучуудын хамгийн их сонсдог хамгийн их асуулт тавьдаг те номнуудын ингээ харахаар дандаа өөрийгөө хөгжүүлэх сэтгэл зүйн талаас нь номнууд байдаг байхгүй. Тэгэхээр энэ дээр надаа юу гэж дүгнэлтэнд хүрч ийнэ вэ гэхээр магадгүй одоо боловсролын системээс ч юм уу одоо байга орчноос ч юм уу те авч чадахгүй байгаа тэр зүйл нь яг нөгөө хүүхний хөгжил талаас. Тэг ялангуяа сэтгэл зүйн тал дээр ингээ цулгарч байгаа тэр асуудлууд дээр шийдэл болох талаас. Тэр айгүй дутагдсан юм шиг харагддаг л та. Тэгэхээр энэ дээр магадгүй энэ нь Монголын нэг боловсролын системтэйгээ заавал уялдах хэрэгтэй байхаа. Та түр хэллээ штэ. Одоо муйс жишээлбэл ингээд либерал арт систем орж байна те. Тэгэхээр либерал арт гэдэг чинь бас тэр утгаараа физикээр сурж байгаа оюутнд хүртэл хувийн өгчлөж чухал штэ. Ямар одоо шинжлэх ухаан сурж байгаасаа хамаарахгүй. Тэгэхээр тэр хүүхдүүд төр бас тийм хичээл авах тийм хуугны хөгжил талаасаа ч юм уу сэтгэл зүйн талаасаа ч юм уу те. Тэр хичээлийг ингээд одоо яг системтэйгээр хүүхд тулган авах тэр боломж нь одоо жишээлбэл яг одоо муйсд ч юм уу одоо том сургуулиуд байдаг юм болоо. Энд дэр та юу гэж боддог вэ? Муйсд бол байгаа. Муйсд бид нар хүүхдүүд одоо 120 кредит цуглуулж ийж, амжилттай цуглуулж ийж төгсдөг. Тэрний 15 кредит нь чөлөөт сонголт байдаг. За. Тийм. Тэгэхээр одоо физикээр сурч байгаа хүүхэд маань бизнесийн сургууль дээрээс одоо тий маркетингийн ч юм уу менежментийн хичээл авах боломжтой. Өөрийнхөө хүссэн юмыг. Бизнесийн сургууль сурж байгаа хүүхэд маань тэр чөлөөт сонголтоороо магадгүй хууль эрхцүү 15 кредит хичээ хитэ ан гэсэн үг үү? Нэг хичээл чинь 3 кредит хэрэг 5 хичээл өөр. Тэгээд өшөө нэмээд бас мөнгө төлөөд зөндөө хичээл бас үзэж болно. Ер нь моист хүүхэд хос мэрэгчлэрч төгсч болно. Тийм болгосон юм. Нөө бүх систем аяг уян хатан болгосон. Тэгээд зүгээр гаднаас хүмүүс ирээд 15 кредитийн хичээл зүгээр мөнгө төлөөд манай оюутан бичсэн бас үзэх боломжтой болгож өгсөн. Тийм. За за наа чи бас тэгвэл бас сайшаал та. Тэгэхээр яалтчгүй тэн дээр надад тийм аягүй тийм хорон зай байна гэж харагдаад байгаа байхгүй юу? Залуучууд дандаа их нэг оюутан шүү дээ. Бүх манай Монгол ус их сургуулиуд нэг тиймэрхүү болчихвол зүгээр аа. Тэгэхээр одоо юу гэдгийг хөдөө аж ахуйн сургуульд сурж байгаа оюутан маань магадгүй муйсийн 1-2 хичээлийг сонирхчиж болох шүү дээ. Тэгээд тэнд очиод 1-2-3 хичээл үзчихдэг. Муйсийн оюутан иргэд хөдөө аж ахуй дээр ч мөшөттис дээр очиж хичээл үзчихдэг. Ийм одоо нөгөө кредит солилцооны ийм тогтолцоо. Тий, ялангуяа нөгөө төрийн сургуулиуд бүгд тэрэ хоорондоо хамтарчдаг гэж ажиллах хэвэл тоо. Жишээлбэл намаг нөгөө харуудад сурж байгаа жишээлбэл MIT ч юм уу те, Tufts ч юм уу хажуудлын сургуулиуд дээр очоод дуртай анги аваад ингээд кредит авах тийм боломжууд бас байсан байхгүй. За мэдээж тэр нөгөө таны төвөнд хэлсэн нөгөө харууд дотор ч нэг олон сургуулиуд байгаа. Тэр дундаа ч гэсэн авах те. Тийм болцоонууд бол байдаг юм билээ л те. Тий. Тэр бол заавал байх ёстой зүйл юм. Харин тий тэрийг бол ер нь боломжтой гэж бодож байгаа. Цаашид ер нь би болчих байх тий. За за за. Танд маш их баярлалаа. Тэгэхээр бас залуу одоо эмэгтэй гишүүний хувьд те. За мөн яг боловсролын салбарт ингээд яг чанагдаад яг боловсролын одоо Америк те, Англи,
Японд өөрийнхөө боловсролыг дээшлүүлээд яг тэр боловсролыг бас Монголд ингээд одоо реформ хийх гээд одоо яг дээд түвшинд улсын хурлын гишүүн болоо ажиллаж байгаад бол над миний хувьд айгүй тийм бахархал төрчин л та. Ийм олон гишүүн байгаасаа ийм олон нөгөө боловсролтой за боловсролд ач холбогдол өгч байгаа тийм залуу гишүүд ингээд байгаасаа гэж боддог юм л та. Тэгжээж бас боловсрол өөрчлөгдөж бусад бүх юмнууд өөрчлөгдөнө гэж би хувьд хөвгөн явдлаа итгэдэг. Тэгэхээр таны ажилд бас амжилт хүсье. Олон реформуудыг одоо гишүүн байхдаа хийгээсэ гэж одоо маш их хүсэж байна. Тэрнийг түүчлэн ажилласаа гэж бас шин сэтгэлээсээ бас одоо хүсэж байна. За тэгээ цаг гарган одоо манай подкастэнд оролцсонд танд маш их баярлалаа. За намайг бас урьж оролцуулсан маш их баярлалаа. За баярлалаа. За энэ хүрээд одоо манай подкастын одоо энэ дугаар маань өндөрлөж байна. За дараагийн дугаар хүртэл түр баярлалаа. Сайн бацхан уу залуусаа, бат найрамж байна. Энэхүү цорол подкастер бид Монголын шилдэг залуусын төлөөлөлийг та бүхэнд оруулах болно. Next Gen Podcast бидэнтэй хамт байна.